Мөнх тэнгэрийн дор мянга мянган хавар Монголын сайхан оронд жил жил дэлгэр. Энэ улирал ханхлахад хүний сэтгэл тэнгэр, өвсний соёо ногоороход морь мал хангар. Холхи нар ойртож хасын цас хайлахад хуучин дэлхий халагдаж хамаг юм шинэдэнэ. Хөрсөн модод цэцэглэж хүүхэд багачууд наадахад хөгшин хүн өөрийгөө залуу болсон шиг санана. Хээрийн галуу айлчлан ирж гангар гунгар донгодоход гэртээ суусан малчин түүнийг чагнан уярна. Хажуу дахь ууланд горхи булаг хоржигнон урсахад хаяан дахь ишиг хурга майлалдан хөгжим нийлүүлнэ. Элдэг урхан амьсгал ариухнаар үнэртээд эрт эдүгээгээ бодогдуулан нуугдсан сэтгэлийг сэргээнэ. Үнэр сайхан төл баян хотыг чимэхэд өлгийтэй бяцхан хүүхэд эцэг эхэн баясгана. Цагийн сайхан зуны эхэнд, газрын сайхан хангайн нуруунд хөхөө шувуу урхнаа донгодох үеэс энэхүү дэлхий юутай сайхан тааламжтай. Ногооны унаар огторгуй тэлж зэрэглэн мяралзахад хүлэг морь урт янцгааж төрсөн нутгийг зөвлөн цэцгийн хур дэлхийн нүүрийг угаахад залуу хүмүүсийн сэтгэл сэргэж бие биесээ бодно. Үзэсгэлэнт уул, тунгалаг ус зуны цагт тэгш. 93 наадам Монголын манлай баясгалан хүүхэд багачуудын гийн гоолох дуу хөндий талд яруу хурдан морины яралзан ирэх нь хүн бүхний багтлаа. Уудам талд наадам цэнгэлийн аялгуу зөөлнөр цуурайтна. Хээр хөдөөд таван хошуу мал дураараа сүлжин цэнгэнэ. Өрх бүрийн үүднээ айраг сархтын үнэр сэнгэнэ. Ийнхүү сайхан баясгалантай, тийхүү сайхан жаргалтай. Намрын шар нар над дээр чам дээр тусна. Найган найгах улиралд нь бид бас найгана. Буга хандгай урамдаж уул усыг баязгахад үхэр шар мөргөлдөн малчин хүнийг зугаацуулна. Сайхан огторгуйн дунд нимгэн цагаан үүл нүүхэд идэр залуус алс газрыг сонирхон сурахаар одно. Тунгалаг мөрөн зөөлөн зөөлнөр дув дуугүй урсахад түүний дотроос саран мишээж янагийн үлгэрийг сэмээр өгүүлнэ. Өглөөний хяруу сувдын адил гялтганан бууралдах уяа гадаа сойсон морь бүм бүм чичирнэ. Гэрийн эзэн эртлэн үнэг чон гөрөөлөхөөр одох уяа эхнэр хүүхэд аарцан ирж түүнийг хүлээнэ. Урхан хонгор салхи өвс модыг намилзуулахад хөгшин залуу хүмүүсийн сэтгэл бүм бүм бөмбөрнө. Шарласан модны навч хоёр нэгээр унахад сэтгэлийн доторх уйтгарт явдал хааяа хааяа бодогдоно. Салхи жихүүн амьсгалаар тас няс хийхэд алтан дэлхийн уул тал мөнгөн хуйгийг өмснө. Өвлийн шөнө тэнгэрийн одод оч мэт гялалзахуяа уудам талд жинчин хүний дуулах яруу. Өндөр уулын оройд будан хүдэн зугаацаад өргөн талын хөндий нүд гялбан мэлцийх үед бэлчээрт гарсан малууд соргог үсийг гялалзуулан буцахад эдэр залуу малчин түүнийг хураан исгэрнэ. Өндөр газрын хүйтэн тэсгэм тэсгэм ясхэм ясхэм Монголын залуус нүүрэндээ цогтой, нүдэндээ галтай 6 мичид орой дээр зуны гэрэл хажууд хөгшид өвгөд галыг базаан хуучин үгсийг ярилцсан. Өвөл, хавар, зун, намар дөрвөн улирал уул ус наран саран лугаа нөхөрлөн хүн бүр өтгөсийг үдэж нялхсыг угтан мянга мянган жил өчүүхэн ч чөлөө завгүй.